Тэгээд одоо ундрмаа гэж юм те зорилгоосоо шантрах үед байх үед амжилттай хүмүүс юу хийдэг вэ гэсэн асуулт байна. Зорилгоосоо шантрах гээд байх үед амжилттай хүмүүс яадаг вэ гэхээр өөр нэг арга стратеги ашигладаг. Өөрийнхөө өдөөлтийг шалгадаг. Би яагаад энийг дахиж хийх ёстой вэ? Энэний маань гол зорилго нь нөгөө маань юу байгаа вэ гэдэг асуултыг өөртөө тавьдаг байхгүй юу? Юуны төлөө би энийг хийх гээд байгаа юм гэдгийг дахиж давлаж үздэг байхгүй юу? Ундрмаа асуултыг хариу болсон. Болно. Хайр зав. Тэгэхээр яг тийм байгаад байгаа байхгүй юу? Тэгэхээр яг шантрах гал жоох эвгүй болоод ирж байна. За яана одоо би юунаас айгаад байна? Юу намайг айлгаад байна? Тэ юу би өөрчлөх хэрэгтэй? Юуны төлөө би энийг хийх гээд байгаа вэ? Тэ энийг өөрчлөхийн тулд би одоо юу хийж болох вэ гэдэг асуултуудыг өөртөө тавьж болох юм шүү дээ. Тэгэхээр шантрах үгүй юу гэдэг нь бидний сонголт шүү дээ, тэ.